Гоё кино шүү. Чи одоо өөр юм үзэлтэй. Олигтой юм байхгүй юм ааш. Харин энийг үзчихье л дээ. Өөр юм үз гэж штэ би чамайг. За юу үзэх юм тэгээд? Өөрөө мэдээд нэг юм олоод тавь л та. За чи өөр үзье. Би чи уурлаад байгаа юм уу? Гүү. Юу гэж харин чамаар уурлаж тээ. Үгүй хайраа. Мм. Би өнөөдөр гарна штэ найзтайгаа. Өө тийм үү. Аа. Тэг гар минээр. Тэгэж минээр тэгвэл гарахаас өмнө гэрээ цэвэрлэж үү. Чи одоо юу яриад байгаа? Би завгүй байгаа штэ харж гин үү? За одоо харин гэрээ цэвэрлэж. За гэрээ цэвэрлэе да. Миний яриа чи аягаа угаач нэстэй тий. Чи одоо түрүүнээс хойш юу яриад байгаа юм бэ? Би чамд хэлээд штэ би завгүй байна гэ. За. За аягаа угаая да. Ганц юм их гэж бөөн юм болж тий. За уучлаарай л та. Ой, юу юм чи та. Өнөөдөр чи гарч байгаа юм чинь би бас гарч уу? Хаашаа? Үгүй бас маа нөгөө хэдээс уулзъя гэл нэг хэд хоног л асуулаа л та. Тэг яг өнөөдөр чи гарч байгаа юм чинь би бас нөгөө талд нь гарчвал юм. Чамд найз гэж байд юм уу? Аа? Байгаа л та. Тэгээ намайг хэн тосгов уу? Өө нээрээ тэрийг мартчихсан биш. Өө тийштэй нээрээ тий нээрээ. За харин тэгвэл тэгж байгаа л гаръя та. Чи надад өнөөдөр мөнгө өгнө штэ. Мэдчихэж байгаа үстэй. Йоо хэн бэ? Хүн ирж байгаа юм. Авч хаалга тайл та. Тийм бол. Бэ. Хүү ээч. За сайн уу миний хүү? Яа чи ирэх хэлэхгүй яасан бэ? Аа? Ээж нь гэнэтийн бэлэг барьсан. За миний хүү жоохон цагаан идэ. Хүү ямар ганган болчихсон юм бэ? Аа? Ээж нь үүдэрээ ирэх гэж шинэ дээлсэн. Яа. Хөөе харин хөөе. Хийж ирсэн. Энэ нараа цагаан идэ авчирсан. Аа нэг хөө. Би наадахаар чи яах юм? Балконоор гаргахад тавиач. На тоос шорыг нь хар л да. Өөрөө зохицуулаач хаашаа. За ээж орж орж. Ээж орж. Ээж би нэг ээж тавьчих. Сайн байна уу та? Сайн сайн байна уу? Та ядаж надад гутлаа тайлчвал уг нь зүгээр л ах юм. Яасан. Гутлаа тайлбал. Аа ээж одоо хотын айлгчид гутлаа тайл та. За гутлаа тайлж гэж. Хөө ээж ирсэн биш чи жоо. За тэгээ орж орж та ээж. Өө ямар ганган болчих юм ээж чи. За юу яриа. Би дэлгүүр гараад сайхан ээж тоолны юм аваад ирсэн. Ээж тухтаа сууж байгаа зэ гэртээ байгаа юм шиг байгаа. За. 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 За миний хоёр хүү хэр төхөнж байна да? Төвхнөд юу авах вэ гэж. Энд ч угаасаа манай гэр шүү дээ. Миний охин юу хийдэг билээ? Одоогоор ажилгүй л байна. Саяхан сургуулиа төгссөн. Би бол хар элгийн хүн биш шүү дээ. Тодоогийн чинь л ээж юм шүү дээ. Эмэгтэй хүн ер нь гэр орноо цэгцтэй хямгатай цэвэрхэн байлгаж сурах хэрэгтэй шүү миний охин. Зүгээрээ. Тодоо цэвэрлжтэй шүү дээ. Гэхдээ би цэвэрлэхээс. За яасан. Хэлцэн. Юу чи наашир та. Хоолны юм аваад ирлээ. Яа. Юу ямар ядаргаатай юм бэ тод хоёраа. Яава. Би түрүүнээс хойш баахан загнууллаа. Энэ ээжид ч өөр очих газар байдгүй юм уу? Яац юм? Би ээжтэй ч ингэж загнал үзээгүй шүү заяа. За яах Би чамд хэлдэг биз дээ гэр орноо цэвэрлэ гэж. Хүн баахан загнуулаа яаж юм. Ирсэн биш. Чи одоо юу? За. Үгүй яг тэр нэг хүү дээр нэг онох гол ирсэн биш үү? Чи яг одоо ээжийгээ зайлвал эсвэл чи өөрөө чамтай зайлж болно шүү за юу. Чи ээжийгээ явуул та. Ядаж байхад энэ одоо юу вэ? Явуул та энийгээ явуул та. За, би ээжтэй зүгээр уулзаад хэлээд үзье за юу. За харин нэг хонолч л та. За больё. Тэгвэл би өөрөө гадуур нэг хонож идэх үү? За сайн уучлаарай. Ээж хоёр дээр гараад уулзсан тантай ярих юм байна. Та гутлаа өмсч. За ээж нь охиноо нэг өмсөд. За айлд хүн орохдоо эр нөхрөөр нь нэрлэж ороод эхнэрээр нь нэрлэж гардаг шүү. Гарч ирсэн. Бодог муухай хийж байгаа юм. Ядаргаатай. Ээжээ та ингэж залгаад ирэхгүй болохоор ингэж шдээ харж гин үү? За өнөөдөр та Батааханд ч ончор зэ. Батаах нь энд байхаа больсон шүү дээ. За ээжээ цаг ирдэ штэ. Өнөөдөр юу чих за юу сүм юм явж байгаа. Манай цуучраа зэ. За. Нарч. За. За. Сүний За баяртай. Сэвлэгдэхтэй байхад мэ Дууны сайхан эгшгээр эвлэг зөөлөн бүүвэдсэн Миний ээж сайхан ээж мяндас зөөлөн уян ээж буруу хийвэл хатуу ээж буруу болсон ч чадав ээж.